За, сайн байцгаана уу байцгаана зулсан. Ингээд Braction episode, Braction хатлаа. Faction episode хэдлээ 14 эхэлцгээе. Тэгэхээр энэ episode дээр бөөнөрөө нэг олигтойхон шиг сэлэм мэлэм helmet тэй болж чадахгүй бол болохгүй ш. Аа? PK эвдэлцэн гэж helmet ийн. Тийм, PK helmet эвдэлцэн. Тэр энэ номнуудаас бөөнөр ашиг. Энэ Obsidian 2 биш, Destroyer 2 биш, чамд хэрэгтэй бол аваач. Надад obsidian destroyer 3-тай шүү дээ. За, тэгэл наадах. Би mine хийж л байна. Надад headless 3-тай юу байна? Нөгөө нэг enchantment байна. Гэхдээ за, энийг ерөөсөө яач засч бүгднийг нь tinker хийчих. Муу юмнуудаа бүгдийг tinker хийчих. За, би бэж. Healing headless tinkerer. Энийг бид нар ашиглах гээд байгаа шүү дээ. Healing хэрэггүй. Headless 3 хэрэггүй. Хэрэггүй. Haste 1 гэж ш авах юм уу? Haste 1 хэрэгтэй юу чамд? Хоёртой баг адилхан дөө obsidian Хэрэггүй юу? За, тэгвэл би энийг устгалаа. За, Destiny нэг kill үзье. 49. За. 86% success. За. Энэ орох ах уу? Би тэгвэл бусдыг нь tinker хийчихлээ. Эх хөөрээ, бүгд устчихдаг нас. Энд нэг юу байсан да? Юу? Юу гэдэг лээ? Success rate байсан шүү дээ. 10% success rate. Facebook. За, би энэ hashtag авлаа шүү. Юу вэ? Nature's Wrath гэнэ үү? Ийм юм орчлоо шүү. Аа? Nature's Wrath гээд enchant орчлоо шүү. Haste нэмсэн чи. Тийм үү? Тий. Ямар энэ чи нөө хүн алахаар soul нэмдэг гэсэн. Наа чи тэгвэл алдаатай юм билүү дээ. Өөр юм, өөр юм. Мэ надаас ав, энийг ав. Мэ энэ наадах. Haste. TV1. Юу, Nature's Wrath гэдэг юу ороод байна уу? Энэ алдаатай. Haste нэг нөө? Аха. За, ойлгомжтой. Сэлмэн дээр нэмдэг юм чи. <laughs> Наадын жидэг жидэг л болиулъя да. Headless нэгтэй enchant байна надад. Энийгэд хийчих үү? Az 3 байхгүй мó? Аз таарал яана л зү. Хийд унаа. Энэ Nature's Wrath гэдээ орчих юм. Сэлмэн дотор. Өө наа чи харин тэгэл хүн алвал soul. Энэ яагаад ийм хачин юу яагаад вэ? Мэдэхгүй. Энийг засах байлгүй дээ, тэ. Тэг. Засах байлгүй дээ гэж таалцсан шүү дээ. Үгүй, би хөгжүүлэгч нь биш шүү дээ. Мис тийм үү? Nature's Wrath гэж юу юм? Мэдэхгүй, хүн алахаар soul нэмж юм шүү. Soul юу ч. Энэ soul нэмэнгүүтээ soul ашиглаад яадаг лөө. Тий, book мүк авдаг юм шүү. Энийг би black scroll-ж байгаад устгана. Тэгэхгүй бол энэ алдааны. За, өөр book байна уу? Paralyze, Lightning, Confusion, Healing, Double. Энэ Blood Lust болд юм уу? Ultimate Enchantment л биш. Оо, энэ ажиллахгүй. Oh. Fire Aspect 3 гэж байд юм бэл. Хөөе, би энэ Wither нэгийг ёолочих. А? Wither. Тий. Я, наа чи White Scroll дээр юм дээрээ бараг юм л өрцөн. Ёолочих. Оо, орчлоо шүү дээ. А, за. Би наадах чи яах чигаа бэлсэн шүү дээ. Тийм үү. Айгаад. Cleave 1 гэдэг чинь Axe-ийнх те. Өшөө ямар enchant юм? Headless, Lightning, Auto Smelt, Guardian, Voodoo, Haze. Үгүй, эднэр чинь бүгд хэрэггүй enchant биш. Шата. Бүгдийг нь Tinker. Одоо нэг stack obsidian толцсон шээ ямар шээ. Чи яаж тийм хурдан? Mine. Аа. Дөнгөж сая. Угаасаа би нэгийг авахар хоёр болгож гаргаж. Тийм. Йоо, энэ obsidian бас ингээ ухаад байхаар лагтаа obsidian гарч ирэхгүй. Тийм. Буцаж гарч ирээ ухасны дараа. Аа. Нэр. Smoke bomb. Аа. Tinker бүгдийн tinker хийгээд б б б б б. Е хөрө хоёр ширхэг elite dust гарчлаа ш надад. Yes. Азтай ш. 26% simple success. Пүү. Tinker хийгээд үү? Тий. Энийг бас tinker хийчихье бүгдийг. Paralyze энэ тэр хэрэггүй байх. Яа яа. Биш ном байна уу? А энд номнууд байгаа шиг. Баахан л. Blessed 3 гэнэ. Chance to remove negative poison effects гэж. Энэ drunk-тай хамт хэрэглэвэл гайгүй юм биш те. Яах яадаг юм чи? Нөгөө нэг weakness энэ тэрийг арилгадаг гэж. Тийм үү? Tinkerer, what the fuck? Сервер лагтсан уу? Аа за. За одоо зүгээр. Tinkerer. Бум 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 бум. Энийг хай хай. Бум бум бүр бум. Энэ ажилтдаг юм байна. Аймар лагтаад юм. Энд энэ ч сайн ажиллахгүй. God damn it яхаараа юм багтай plugin хийдэг байна. Cosmic Games-ийг хийх хэвээр тий. Өө энэ Blessed 2-ын юм байна шүү дээ. Энийг хийж тийм билүү? 96% тал юм байна. Оруулчих уу? Тэг. Тэгэхдээ би энэ юу явах хэрэгтэй байна. Black scroll хэрэгтэй байна надаа. За чи би энэ алдаатай авсан юм аа арилгаад гарсан. Тийм алдаатай book-нуудыг яаж болж юм enchant хийж? Мэдэхгүй. Хараад. OP хөрлөө. Black scroll чи хийдлээ. Enchanter Мэдэхгүй. 300 мянган Eco give хөрлөө. Enchanter boom boom. Хэдийг аваад байгаа юм Black scroll? 62 хувьтай гэж штэ. Enchanter. За эднэр олигтой хувьтай юм байна уу? Надад нэг хэдэн Өө life steal гараад ирчих юм god damn. За энэ наатар бол энэ гаргачлаа. Буцаад life steal хийчлээ. Би энэ чинь юу штэ? Чи авч болохгүй штэ. Би энэ чинь зүгээр алдаа устгах гэж л яасан штэ. Аа. Black scroll хаяа штэ би. Confusion cleave. Би зүгээр лаван дотор сэлээл obsidian авчих гоё. Тийм. Oh yeah. Diop хүрлээ. Тэгээд boom boom Ultimate Dust юу аймар их болж байна. Би одоо Blessed 2-ыг сэлмэндээ. Yes! Орчлоо. Энэ Blessed 3 хэрэггүй гэж бодож за яхах байж лэг те. Дараа нь Big Dust Must бол өхөөлгөө. Өөр book байхгүй юм дээр. Йоо би их их obsidian-уудаа лаванд татчихлаа. Яагаад? Үгүй энэ ухангуут лав руу ороод. Аа. Гацгүй ба. За жаараа би энэ dust-уудаа PV3-тай чи бүм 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 бүм. Нэр би бүх юу enchant custom enchant item-ууд бүгдийг PV дотор хийсэн шүү дээ. Чамд авах юм байвал аваар. За. Чамд helmet хэрэгтэй гэлөө, дранктай. Тийм, дранк. Одоо дранк 2, smoke bomb 4-тэй helmet. Өгөөлөгч. Аа. За, би газ 64 obsidian 2 stack тай болчих. Spirits гэдэг чинь юу те? Blaze гаргадаг те. Надад spirits хэрэггүй байхаа. Lucky чи яадаг лээ. Танд нөгөө бас mob оос их XP унагаадаг юу нөө чи? Shockwave. Харин надад байхгүй. Аа. Ямар лава ч ямар халуун юм шүү дээ, гоё юм. Миний нэг God юу хаана байна? God Axe хаана байна? Би хаягдсан юм байх та. Нас. Loot 3 байгаа мó гэсэн чи? Оо за, би Loot 3 байна. Barbarian 4, Combustion 3 гэж. Axe чи нөө гоё юм би. Гэхдээ миний Axe гэж аймар зөөн Axe байсан юм аа надаа. Тэгвэл наа axe надад өг. Надад аг үгүй. Би чамд өгмөөргүй байна. On the rise. Аа, ши байж байгаа. Obsidian-аар бороо олж. Чамд хэдэн obsidian байгаа? 2 stack цуглуулчихлаа. Бага байна. Би ганцаар ажилламааргүй байна. Бага байна. Одоо би энэ эффектийг арилгаж чинь арилж чинь үзэт. Пүх. Мэ энэ 2 stack юу вэ? Slowness байж л шүү дээ. Би ч нааш өрөдөр. Би ч зохиодохоо байж л та. Болохгүй, миний эффект арилгахгүй. Яасан гинэ? За, мэ энэ хоёрыг авчих. <coughs> Хөөе. Аа. Хаагуур доош буудаг шат хийх үү? Энэнгээр хийчих үү? За. Энэний доош нь яг ийш. Оо, унаж өглөө. Бити унаараа чи fly шүү. Түр зур надад obsidian-ууд өгч. Би дөрвөн талд нь бүгд яач хийч. Өгчөөч. Оо, аваагүй мүү? Үгүй. Дранк өгч. Би энэ cave нүдчих. PV 3 ма. Яа. А энэ чинь юм штэ тэ. Тэр дээр хүн байна уу юу? Аа, spider гинэ. Нэр хүн алга байна уу? Яаж 1 2 3. Йококура орж ирэхээр нэг юм авнаа Йококура бас. 16. Ихэн шатаад. Шатаагүй. 3 одоо ингээд яач. Ингээд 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 ийм байх болно штэ. Бум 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 бум. Бум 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 бум. Зөв манай faction ы дахиад нэг хэдэн хүмүүс ороод ирлээ. Туслаас. Мөнгө олч олч obsidian худалдаж авах л та. Надад ч мөнгө байгаа л та. Би авъя л гэж бодоод байна л та. Надад 100 мянга байна. Авуулахгүй. Тэрнгээр авчи дээ. 64 нь 9000 төгрөг ш. 9000. Тий. 64 шиг нэг stack нь 9000 төгрөг. Би дараа нь угаасаа Blaze-ээс мөнгө олчих юм чинь хамаагүй гэж бодоод байна л та. Эсвэл би чамаас дээрэмдчихнэ л дээ. Шууд миний нэрээр орж байгаа гэж. Үгүй, би ер нь ингэвэл яасан? Чи app deposit хийж болж гин үү? App money deposit гээд 100 гэвч чи. Би офицер шүү дээ. Би зүгээр л member. Тэгээ тий бичээд үз дээ. F money хаашаа юунда мөнгө хийх ч юм уу? Болохгүй. Юу гэж чинь? За, би ч та. App money За би болж л шүү дээ. Болж байна. Тэгэхээр faction-да заримдаа мөнгө хийчих байхгүй. Дараа нь би ашиглаж болно шүү дээ. Бөөнөрөө нийлж байгаа. За би тийм биз дээ. нэг 500 мянгыг л та. Чи мөнгө байгаа юм уу? Мөнгө олоод олоод. Аа. Аалзны нүд идэж шүү дээ. Аалзны нүдээ арай. Манайх тэгж доошоо ороогүй шүү. Хөөе. Үгүй, гоё юм байна. Юу н гоё юм бэ? Соёсон тоолоо. Аа. Так так гэхгүй нөө. Харин weakness нь ороод гэхгүй нөө. Харж ийнэр юм, би гоё хорцсон ш. <laughs> Би shop ороод. Home shop биш, warp дэлхом хоём. Энэ Nature's Breath бүх юмд орд юм уу? Яасан? Би нэг soul book аваад Nature's Breath 4 гарч ирсэн байхгүй. За, тэгээд. Тэгээ chest plate нь тийсэн шин. Тэгсэн чинь одоо pickaxe Nature's Breath. Тэгээ наа чи алдаатай л байхгүй. Soul book угсаа алдаатай байгаа юм шиг тий. За, нэлээд л авчлаа. Home base. Надаа чи яг Хаагуур гарлаа би. Энэ. За, би одоо шалын хийхэд. Тэгээ би бууя. Энэ усыг яах вэ? Усыг аав. Оо, авах хэрэг байна уу? За, яаж аваар. За, тэгвэл энэ Усыг авчих. Чи авч чадах уу? Би энүүгээр одоо яаж Буугаал авчихгүй. За, яаж. Сэлээ. Би ч бас л хэцүү шүү дээ. Үү. За, энд тэгвэл ингэ байж юм. Харин энийг хийчих юм чи. Аа. Йоо. Ус нь байж байсан дээр үү те? Тийм. Байж. Эндээ юу гайх вэ? Эхлээ. Аа? Энд нөө юу? Farm лиз. Харин ээ, хамгийн дээд талд нь хийсэн тэр шүү. Тэр дээд чи chest ээ цэвэрлэх юм чи. Chest үүд харин доор ирсэн тэр шүү. Яа. Хаа ч хийсэн яах те. Эндээ хийсэн чи яах те, please. Ил юм чи. Илч гэж. Дээрээ яач. Танд хэдэн stack obsidian уу? Аа, надад зөндөө байгаа. Чи тэрийг бөглөчөөч, тэр нэг нээгдсэн юм. Аль? Тэнд нэг нүх шиг юм байх. Аа, үгүй юм байна. За, дээшээ гардаг усаараа л дэмжиж байгаа юм уу? Тэгээд дээшээ гардаг шат хийчихгүй. Шат тэгээ нөгөө trap door байдаг шүү дээ. Яа. Тэрийг чи хийчлээ. Trap door тэгээ байнга хаахгүй бол маний тонуулж ивэл тэгэл хэцүү шүү дээ. А, ийшээ л энэ obsidian-аар яг энүүгээр ингээд бариал. За, би ямар ч сан гээд явчаад би моднуудаа хэрэггүй байл. Би нэг obsidian яачлаа ш. Тэр зэрэг авчаар илүү тавьчлаа. Аль? Энэ аа тавиагүй байсан юм шүү дээ. Илүү тавиагүй байсан. За, манай ойр хавир хүмүүс хэрэглэхгүй л. Ой, усан дотор болохоор ямар. TFK. За, би ПК-гаас хэдэн obsidian авчирсан. ПК өгнө гэж байна уу? А? ПК өгнө гэж байна уу? Нэр ПК-г би алаад байсан. Манай төрөөс олох гээд байсан царайтай байсан юм билээ шүү дээ. Тэгээд манайхыг тойруулаад барьсан гэлөө. Харъя. App map. Claim хийсэн байсан шүү. App map, God damn, яа харагдахгүй наа одоо. Лагчиж лагчиж. Аа. Би spam ыг сүйрүүлж. <laughs> Lag нь одоо зүгээр болж байна уу? Аа, одоо зүгээр болчихлоо. Trade PK 555 буцаалагч. Аа, тойруулж бариагүй л шүү дээ. Үгүй, claim Тэр нэг хэсэг нь л яатсан биш. За, lag нь зүгээр болчихлоо. Лагчлаа. Аа? Лагч. Худлаа. Одоо зүгээр болчихлоо. Нээрээ би энэ spawn сүйтгэх явж. Одоо зүгээр болчихлоо. Чи яхаар spawn сүйтгэхтэй аа? Надад obsidian хэрэгтэй нэ яхаа. Ка ингэнэ хүлээд өгөн чи чинь эвгүй гарч. Йоо гэнэ. Та хилдэ өгчих гээд. Зүгээр өгчгөө манай фактын хүнийг юу гээд байна. Хаа. За би мод хөдөлгөж байна. Ирээд аваа. Slash F enemy Pika. Өгмөөргүй л өөрөө ирж өг гээл. Аймар сөртөлцөн те. Юм авах чи өөртөө. Чи очиагүй юм уу? Вэ наа чи надад өгөхгүй. За би тэгж очиад байж ихээр нь obsidian-аа дуусгаад байж гээл наадах. Өө би бүр 54 шат хийчихлээ. Тийм. Зүгээр наа чинь хүрэхгүй ч хийж магадгүй. Бүр доош хүртэл байна шүү дээ. Enemy хийвэл fact war хийнэ шөгнэ. Ха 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 чи намайг сөрдүүлэх болоогүй шүү. Томор. За энэ ус шиг юм арилж гин үү? За би тэгж байгаа нэг карт болоо. Faction бүр арай их юутай болох. Бүүм. Хамгаалттай болгоно. За. Дуусах юм уу? Аа, дуусаагүй. Миний obsidian л харин дуусах гээд биш. Оо дуусчлаа миний obsidian. TPA PK F F home дээр ситхом хийх. 10 секунд. Казуяг сүрдэлж байгаа юм чи намайг сүрдүүлж чадчих байхаа гинэ. Би өөр өөр хүн шүү. Өөр өшөөг. Өшөө. Ийшөө. Oh secret oh. Шүү. Танд илүү loot 3-тай axe уу? Илүү юу? Яах ч юм чи axe-аар? Axe чи миний хамгийн гол зүйл шүү. P3 Loot 3-тай axe PV1 Loot-тай axe алга байна. Чи тэрийг авуулаа. Барбарын дөрөвтэй axe-ыг авуулаа. За. Home base руу ороод ир. Хүрээд ир. Би энд нэг ситхом хий. Мэ. За шүү. Одоо энийг хөгжүүл. Би хаагуур бууж лаа тэр юм. Энэ Энэ юу юм? Slime. Яах гэж байгаа slime? Яах. Таних тэмдэг. Slash fly. Boom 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 boom. Оо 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 оо. Та энүүгээр газ яач би нэг шатнуудаа яач. А яг наадахнаас доош. Оо юу ус орж ирж шээ. Орж ирнэ штэ. Oh my God. Над ус чи арилвал наа шат чи арилчихгүй байгаа. Үгүй. Юу энэ би бүр ямар сонин тавьч. Нара. Харин тийм ээ. Чи яагаад тэгэж тавьчихсан? Мэдэхгүй. Сая дээш явж исэн. Яваа. Хака болиулаа чи. Хака болиул унтраахаас. Аа. Энэ All Seeker гэнэ. Юу юм? Avenger. А, Avenger юм уу? Юу хийж байгаа? Ойрхон байгаа юм уу? 100 хэд юм бэ? Хэний faction наа чи? 174 True City. Харж байж болъё. Чи намайг Арашитай тулж байхад харж л байсан биз дээ. Таны faction гоё тоноолж байна. Хэн тэгж чинь? За, Avenger чинь. Тоноолоогүй байгаа шүү дээ. Тийм тийм. Би бүгд ингэ л хөөгөө явуулсан байсан шүү дээ. Avengers юу хэн хаана вэ? Хэн гэнэ? Avenger чи хаана вэ тэгэхэд? Гэхдээ наа чи өөв secret чи Avenger. Харин тэгээд хэний faction наа чи? Наа чи одоохондоо faction юу вэ? Faction юм уу? Гэхдээ наа чи зүгээр өөр нэрээр л авчих. Аа. Наа чи Avenger. Гэхдээ наа чи enemy шүү дээ. Шалах уу? Явчих. Шалъя. Байж ор workshop би юу ч энийг дуусгаад аа явцсан. Дөнгөж хоёр дахь хоёрхан ханаа л дуусчихдээ нас. Юу гэнэ наа чи? Юм бичиг нөө. Фика юу гэсэн бэ? Үгүй Broody Brother хаана? Freezen биш ээ. Аа, Freezen биш ээ. Аа, base of. За та удахгүй professional бол нэг rank дээр бас л удаан байл шээ. Юу? Professional уу? Аха. Аа, Blaze байвал амархан шүү дээ. Хөөе, битгий хүндлэгээд яах гээд байгаа юм чи? Хаалга мал хаадаг л та. Аа, лидер болохоор хаадаг ба. Энгэрэ юм бэ. Apex Center орж ирэхгүй юм уу? Юу хийгээд байгаа наа чи? Мэдэхгүй чи Apex гэж. Apex MC чи манай faction байсан байсан. Movie-тэй. Наа чи member байхад нь бид нар аваад professional нь өсгөж гисэн ш наа чи. Тэгээ таашаа оровцсон юм чамаас. Тэгээд л одоо movie гарцсан шүү дээ Minecraft-аас. Яагаад гарцсан? Одоохондоо нөгөө нутагтаа байгаа. Аа. Нутаг гэдэг нь хаана вэ? Аа. Тэгээ LOL тоглоод. Мм. Чи өөрөө юу тоглоод байгаа юм? Би юу? Би одоо Minecraft. Өөр тоглоом тоглохгүй юу? Тийм үү, яг устгацсан. Мэдэхгүй. Control panel руу ороод хамгийн устгацсан. Тийм. Чи оройж байгаа тоглосон юм уу? Үгүй. Гэтэ би тоглох үедээ тоглоно шүү дээ. Нилээ. Тэгээд тоглохоор чи чам аав чинь загнаад яатсан юм биш үү? Үгүй. Аав үсээ компьютер дээр нэг юм суулгах. Аа. Minecraft чинь бас дөрвөн битийн тоглоом шүү дээ. 8 ч лөө. Мегабайт уу? Бит бит. Бит биш шүү дээ. Биш юм уу? Тэгээ хэдэн бит? Шин. Дараа ис 200 мегабайт их байхгүй. Битийн тоглоом гэж байхгүй шүү дээ. Байхаа больсон шүү дээ. Больсон аа. <laughs> Чи бүр дээр үеийн л тоглоом ч бит мит тэр чинь. Том том компьютер. 8 битийн тоглоомууд дэлхийд алдартай. <laughs> Юм нүгэл хэрэгтэй. Манай Ямар их хобби хэрэг болт юм бэ надад. Чи хийлцэж өгч чадахгүй юу? Надад obsidian. Өгвөл ядч нэг 64 өгч би барьж л. Маа. Энэ одоо би ч одоо өөр серверт ороод stream хийгээд байгаа юм уу? Юу хийцээ тоглоод байгаа юм уу? Guild Craft. Өөр серверийн юу хийцээ тоглоод байгаа шиг байна тий. Нөө Guild Craft гэдэг чинь юу юм? Премиум юм уу? Үгүй хаа. Cracked юм уу? Тэр хоёрыг л. Юу чи орж үзээгүй юм уу? Үгүй үгүй. Наа чи Cracked премиум биш үү? Cracked бол тэрний юу хийцэд нь халь тоглож үздэг юм лээ. Тэгэхдээ гацгаар лайтай байт юм аа. Гадаад серверүүд бас л зөндөө премиумээс Hack уу? Премиум дээр ч гэсэн hack байдаг л хэлэхэд. Hack тай гарууд байдаг л хэлэхэд. Байх нь ч байх. Oh shit. 3 өдөр. Юка Курама энэ тэр юу хийгээд байгаа юм? Мэдэхгүй. Үхсэн юм уу? Yes, sir. Мэдэхгүй юу ч байхгүй. Сервер хэдэн хоног орж ирэх. Хөдөө явсан байлгүй дээ. Чи барьж байгаа юм уу? Би энд илүү блок тавьж байгаа чи. Өө чамаас болж би илүү блок тавьчлаа. Би гэхдээ хөдөө явсан байж компьютер тоглол болоо л шүү дээ. Кокорома яач хөдөө явсан. Кокорома чи ямар чамтай адилхан PC-тэйг амж явахгүй шүү дээ. Би PC-тэй хамт яваагүй шүү дээ. Худлаар PC-тэй газар яваагүй байлгүй дээ. Blaze spawner маань хаана бай? Миний obsidian дуусчлаа. Надад 20. Наа чи хүрэхгүй юм. Би shop руу очиод дахиад 64 их авчи. Миний компьютер рендерлээ. Blaze. Oh my god. Хаанаас юу аваад байна? Чи lucky задалж үзсэн үү? Зөндөө шүү дээ. Юу авчихсан? Тэгээд хамгийн сайн. Хамгийн сайн нүү? За юу лээ? Би чи IG хожиж байгаагүй. Ямар ч гэсэн. Мөнгө л авч ирсэн баг та. Тийм. Би нэг lucky задлаад үзчих юм лээ. Яах юм бэ? Яасан? Нэг хэрэггүй шүү дээ. Одоохондоо бол. Spawner надад 40 мянга шүү дээ. 40 мянга дөрвөн ширхэг л. Юу, lucky чи 30 к байсан. Тийм үү? Oh my god. Хөөе. Үгүй. Яагаад glitch лэгдээд байна чи? Би сая тэн лөө шууд нисээд хакер. Чамд өшөө obsidian байхгүй юу? Байхгүй шүү. Чинийх дууссан юм. Дуусчлаа. Одоо гэсэн ийм жоохон л ханаа юм шүү дээ тий. Өө сервер лагдсан уу? Rep map. Fuck! Яагаад лагтаад байна? Энэ unloved chunk хийгээд идэм болов. Би гарчлаа штэ. Гараа орчлоо. The server you were previously went down. You have been connected to the lobby гинэ. За би password харуулахгүй бол энийг доошлуулад. Намайг киклсэн шууд юу руу Би ч гарчлоо. Скингүй хүмүүстэй л өргөдөлтэй юм. Яасан? Баахан Стивэл. Яагаад гарчваа энэ маа одоо? Йоо, би нисээд юм. Чи хака боль гэж хэлээд штэ би чамд. Гличлэгдээд байна. Гличтэй хака уу? За. Slash fly. Надад fly өгөө, би нисье. Би хүнд fly өгч чадахгүй ш. Би зөвхөн өөртөө л fly өгч. YouTuber гээч өөрийгөө. Яагаад гэвэл би YouTuber. Үгүй. Надаа угаас тийм эрх байхгүй. Хүнд fly өгдөг эрх байхгүй. OP хийж ижил өгнө ч. Оо, миний сумноо. Чи яагаад ч? Obsidian аваад доош буугаад mine хийгээд. За, хэдхэн ширхэг одоо юм? Одоо ингээд энэ бараг дуусчлаа. 5 6-ыг л аваад ирлээ. Би сумаа. Олон юм яриад тахраа. Аа. Лидер шиг байна гэж одоо. Байж байгаарай 1 2 3 4 5 6 тэгээд 12 12 ширхэг. За ингээд 9 ширхэг. 9 ширхэг хэрэгтэй. Та бараг на уснуудаа бүгд. Байж да энэ эндээс яага ус гарч байгаа. Йоо. Яасан? Хелмэтээ урсгаж. Аа, энэ сүртэй. Чи яшин God-тэйг байгаа юм уу? Үгүй. Ганц дранктэй хелмет таны өгсөн. Аа. Чи ч угаасаа God сэтгэв лөө. Сэтгэж байгаа. Ашиглахгүй шүү дээ. Гаргахгүй хүмүүс ашиглахгүй бол яах гэж чи тоглолтын ер нь. Аа. Нэг дээр л ашиглах. Гаргуул одоо надад ч ухаан алдаа. Хөө юм. Чи Gods-тэй ашиглахдаа зүгээр юунд ашигла заяа. Faction-ы хоорондын тулаан мулаан ч юм тийм юмд ашигла заяа. Одоо би нэг second хоёр дахь Gods-тэй хийчих. За. Запас. Гэхдээ би баг хүмүүстэй дан китээ л өсөж. Dragon китээ аваад өсөж. Тийм. Хангалттай шүү дээ. Өө, надаас гэлэхгүй нэрээ. Dragon биш. Яах юм бэ? Надаа God set маань байгаа. Чигээс 81 гэдэг өдр. Хийж ийн хийж. Долоон шиг obsidian болчихлоо. Надаа чамд ном хэрэгтэй яа. Надаа гоё номнууд байгаа шүү дээ. За би Punch 2, Infinity, Lightning 2, 4 3, Lightning 3. Punch, Infinity, Lightning 2, 4 3, Arrow, Life Steal 5, Vampire 3, Оо, наа чин гайгүй. Power 5, Flame, Infinity Light. Чи алийг авах вэ? За бич. Vampire-тэйг нь авах юм уу? Энэ зус л нөхдөг л дөө. Тэгээд дайсныхаа цусыг хулгайлдаг тийм. Манай хамгийн анхны faction-ы нэр чинь Vampire гэсэн шүү. Тийм. Чи нэг авах юм тэгээд? За яах. Надад гоё ном байна л да. Power 5, Flame, Infinity, Lightning 2, Hellfire 3. оо. Hellfire-т нь л дурлцаад байна л да. Надад бол гоё True Season Sword байсан юм аа. Тэгсэн чинь мөх хинчлээ дээ. Прис намайг алаад алга болгочлоо. Нэг нь алаад алга болгоцсон. Оптой байхад алаад God damage. Prison төгөл. Өөр зөндөө олоодаа алуулж ирсэн шүү дээ би. Оптой байхдаа. Гемо дээр. AFK байхдаа. Үгүй мартчихгүй. За дахиад нэг хэдхэн ширхэг obsidian аа тэнд биш. Аа. Obsidian. XP 1200 XP. Надад 1100. Bomb faction. Хамгийн анхны та бичлэг хийж явах дээр манай faction томч ирсэн. Үнэн бооха. Тийм. Ямар нэртэй багш юм? Vampire гээд хамгийн анхныхаа бичлэгийг юу баг. Enchanter 1500 төгрөгөөр unique enchant авах юм байна. 3000 гаруй авах юм уу? Авна шүү дээ. Надаас 1000 XP авах уу? Үгүй л авъя. За би нэгээс obsidian энийг хөдлөөд читгээ. За миний XP хэд болж 1398 гинэ. Нэг book л нээчмээр ах юм. Тэгээд энэ эпизодоо дуусгая та. Тэгэхгүй бол угаасаа өөр хийх юм алга байна. Ядаж би 2 3 цагийн тий биг зороод ирэл бол. Нөө юугаа Blaze тавих юм. Blaze аваа. Өө, надад ганцхан ширхэг obsidian өгч. Надад байхгүй. XP 1433 38 аймар бага XP өгөх юм аа. Надад нэр Pigman spawner байсан шүү дээ. Энийг тавьчихсан юм билүү. Зодох уу? Энийг тавьчих уу би? Нааг алчихгүй байгаа. Stack хийх үү? А нааг алахгүй байна энэ. Silver XP 1450. Silver биш үү? Байдаг spawner. Тийм үү. Хаанаас олсон чинь? Эндээс. Энэ нөө энд рүү явдаг зам дээр. Надад өөр spawner байна хараад. Өөр spawner байхгүй. А энэ серверт хоёр байж магадгүй. Гэхдээ border-ын цаана. XP 1479. Зомби pigman яаж гарч ирэхгүй. Маа. Бөө. Гоё. Oh my god. Зар 2500 байна. Надад 500 XP хэрэгтэй шүү дээ. Би сая XP-г цацсан шүү. Чи 1001 цэцсэн юм уу? Тийм, 1000. Enchanter. Яа. XP 2600 2600. Тэр Inquisitive юу л хэрэгтэй юм да надаа. Юу би яагаад явж болохгүй? 2641. За ганц unique л задалж дараа нь Blaze гарч ирэхээр л яа те. Бөөм Deep Wounds 2 50% тай. Bleeding effect-ийг нэмэх юм байна. 50% тай YOLO чоо. Арайш YOLO дох болоогүй байхаа тий. Bleeding effect-ийг нэмнэ гэхэр чинь гайгүй өс тий. Энэ experience дөрөвтэй юу вэ шүү дээ? XP авдаг. Энэ pickaxe-ийнх уу? Pickaxe-ийнх юм байна. За би энэ pickaxe-тэй YOLO, oh my god. Яасан? А энэ нэр болдгоо юм байна уу? Энийг хайчи дөө. Stinker. Оо, энэ enchant-ууд зүгээр нөгөө 30 level enchant-аас гарах уу? За энэ угаасаа болдгоо юм байна. Аа. А? Гарахгүй. 30 level enchant-аас гарах уу? Гардаг болгоно штэ тэгтээ. PV2, PV1. Түрүүний dust-ууд аа хаана? Энэ чинь elite илүү? Elite биш те. Биш, simple. Unique штэ энэ чинь. Simple биш. PV3 unique. Надад баахан. За энийг хадгалчих. Ultimate-тэй юм байхгүй юу? Ultimate-тэй хоёр л байгаа юм биш. 2% л хичээд байгаа юм. Баахан elite л байгаа юм надад. Надад нэг legendary юу байгаа энэ даач орохгүй. Bloodlust аймар гоё. Тийм үү. Эсрэг талынхаа хүний тийм цусыг хулгайлдаг. Bloodlust. За ингээд энэ эпизод дуусгая, дараагийн эпизодоор уулзъя. Түр баяртай.